Та дахин өглөөний мэндийн хөргөө үзэгчтэй кофе юу цай юу нэвтрүүлэг үзэгч танд үргэлжлэн хүрч байна. Өглөө бүхэн олон сайхан зочдыг үзэгч тантай уулзах боломжийг нээлттэй олгож өгдөг кофе юу цай юу ярилцлагын маань нэвтрүүлэгт эрхэм хүндтэй хоёр зочин маань студид хүрэлцээ ирсэн байна. Өглөөний мэнд хөргөө. Сайн байна уу өглөөний мэнд. Өглөөний мэнд. За нэвтрүүлгийн уламжлал ёсороо хоёр зочныгоо та хоёрынхаа хүсэлтийн дагуу хамтдаа сайхан кофегоор дайлж байна. Кофегоо уугаа бидэнтэй ярилцаарай. Ингээд зочдоо танилцуулъя. Бидний урилгаар өнөөдөр MBG имлэгийн захирал ерөнхиймч Гэрэл Сайхан. За улсын дөрөв дэх Эрдмийн театрын удирдаач Тэлмөн Очирнаар хүрэлцээрсэн байна. Тэгэхээр магадгүй үзэгчд маань яг сая танилцуулгыг сонсоод за MBG имлэгийг бол маш сайн мэдж байгаа. Гэмтлийн имлэг, тэгээ имлэгийн ерөнхий захирал. За ерөнхий имч. Тэгээд хийлч гэд хэлэхээр бас сонирхолтой сонсогдчихэж магадгүй. Магадгүй өнөөдөр бидний ярилцлагын гол дүр Гэрэл Сайхан юм чагаа. Тэгэхээр Гэрэл Сайхан соло концерт тун удахгүй буюу 2 хоногийн өдрийн дараа 9 сарын 2-нд Улсын дөрөв дэх Эрдмийн театрын тайзнаа тоглогдох гэж байна. Тэгэхээр эндээс хэдүүлээ ярилцлага эхлэе. Та эхлээд өөрийгөө сайхан танилцуулаач. За, намайг Мөнхтэн Гэрэл Сайхан гэдэг. За, би эмч мэрэгчлээ, бас хилч мэрэгчлээ. 2001 онд Хөгжингөд одоогор бол Монгол Улсын консерватор Хөгжингөдийн коллежид хэлсэн ороод 11 жил сурч төгсөөд дараа нь сургуулаа төгсснийхаа дараа Улсын дөрөв дэх Эрдмийн театрын симфони арилгагчийн төгсөмчнөр ажиллаж байгаад тэгээд хүний хэмж мэрэгжлийг эзэмшээд одоо гинтл соог судлал, үений мэсцэл чиглэл, гар савны мэсцэл чиглэлээр нарийн мэрэгшээд ингээд ажиллаж байна. Бас сонирхолтой сонголт байж магадгүй юм те. Мэдээж хэрэг гинтлийн нарийн мэрэгжлийн мэсцэлийн хэмж. За тэгээд цагц хөгжим, хийл хөгжмийн одоо хөгжимчин мэрэгжил гэдэг бол хоёлаа хүнээс нарийн ур чадвар, ур ухааныг шаардсан, магадгүй маш их төвчээрийг шаардсан мэрэгжлүүд ээ. Ягаад хөгжимчин болсныхоо дараа эмч мэрэгжлийг сонгох болов тэр дундаа гэмтлийн эмч, мэсцэслийн эмч? За яг нь сонголтын хувьд бол нэг тийм сонирм биш гэж байгаа. Өөрөө шийдсэн. Яг нь тэнд нөлөөлсөн хүчин зүйлүүд бол мэдээж бага. Гэхдээ яг сонголт бол яг цэвэр миний гарт байсан. Тэгээд би өөрөө шийдсэн. Тэгээд яг хөгчний мэрэгжлээ солиод өөр мэрэгжлээр ажиллаж байгаа ч гэлээ гэсэн би хөгжмөө барихгүй одоо жишээ нэг 10 орчим жил болж байна л да. Тэрнийхээ дараагаар би одоо айгүй олон жил бодсон, төлөвлөсөн, мөрөөдчихсэн зүйлээ биелүүлэх гээд найзтайгаа. Найзыгаа өрөөд ингээд найзтайгаа хамт нэг зүйлийн төлөө явж байна. Тэгээд яг нь сонголтод нөлөөлсөн зүйлсүүд бол олон бий. Жишээ нь манай өөрөө гэмтэл соёо гэмцлийн зөвлөх хэмж. Тэгээд сонголтыг бол цэвэрхэ өөрөө гаргасан. Ямар нэгэн тэнд нөлөөлсөн одоо юу гэдэг юм. Ийм учраас, тийм учраас гэдэг юм багхгүй. Зүгээр л өөрөө шийдэл мэрэгчлээ одоо давхар мэрэгчлээ болсон гэх юм уу. Гэтэл одоо ерөнхийдөө бол нэг хөгжмөө бариагүй айгүй утцсан. Бид нар чинь мэрэгжлийн хөгжимчид тэр тусмаа яг л одоо хүмүүсийн төсөөлөлөр бол зөвхөн хөгжим тоглож байгаа хүмүүсийг бол тэр тусмаа мэрэгжлийн урлагийн байгууллагад ажиллаж байгаа хөгжимчдийг бол зөвхөн нэг чөлөө цагаараа хөгжим тоглож байгаа юм шиг өөрсдөө ингээд нэг ингээд сайн дурын хүмүүс шиг боддог. Нийтлийн ойлголт бол тийм. Гэтэл бид нар бол мэрэгжлийн урлагийн байгууллагад ажиллаж байгаа мэрэгжлийн хөгжимчид, мэрэгжлийн уран бүтээчд гэдэг бол бүр хар багаасаа 4 5 настайгаасаа зөвхөн хөгжимтэйгөө хөгжмөөсөө гадна яг ерөнхий боловсролын сургуулиудтай адилхан бусад бүх хичээлүүдэд үзээд мэрэгжлийн төвшөнд энийг сурахын төлөө бүх юм аа одоо хүүхэд нас бүх цаг зав бүх юм аа зориулдаг. Тэгээд тэндээс коллежоос гараад бид нар бакалавр, магистр гэдэг өшөө боловсролын зэргүүдийг хамгаалахын тулд гадагшаа дотгошоо маш олон сургуульд явдаг, маш олон одоо удаан хугацааны хөтөлмөр байдаг. Тэгээд хөгжимчнөр ажиллана гэдэг бол яг тамирчинтай адилхан өдрө болго маш шургуу давталт, шургуу сургуультууд хэрэгтэй болдог. Би тгийч чадахгүй одоо бараг 9-10 жил болж байгаа учраас би одоо зөвөр хөгжимчин байсан. Одоо эмч болсон, ингээд эмчээр ажиллаж байгаа юм л гэж хэлнэхээс яг одоо би яг одоо орчны тоглолт хийх гэж байгаа зүйл гэсэн би одоо бол өөрийгөө хүмүүст хөгжимчин байсан гэж хэлэх хэлбэртэй ягаад тэгэхээр би бусад одоо хөгжимчдтэй адилхан одоо давтах цаг их хомс, хөгжмөө барих цаг их хомс байгаа учраас одоо бол яг нэг сүүлийн 7 хоног бол өөрөө ажилласаа өөрөө гэж хөдөлчихөд ингээд тогтолтондоо бэлдээд ингээд явж байгаа. Мэдээж хэрэг баг балчир наснаасаа сурсан зүйл гэдэг бол хизээд өөрт үлддэг, хинч булааж автгүй гэдэг. Хэдийгээр хүндэрсэн ч гэсэн одоо дасгал сургалт эхлэнгүүт дорн сэргэж байгаа бах. Магадгүй багш нарын зүгээс ч юм уу хөгжимчин мэрэгжлээ орхилоо гэсэн зэмлэлүүдийг сонсчихв. Өө зөндөө сонсчихсэн. Ягаад болчих вэ? Ягаад ингэчих вэ гэвэл тэгтээ яг нэг нөгөө
зэмлэлхээс илүүтэйгээр нөгөө нэг юм хүлээлт гэм шиг надад санагддаг байсан. Тэгээд одоо багш нар хэлтгүү бусад намайг хөгжимчин байх үеийг одоо үнэлдэг байсан, дэмждэг байсан хүмүүс эргүүлээд одоо бас нэг төрлийн сюрприз билэг байх барих зорилгоор тоглолтоо ихэр шийдсэн. Гэхдээ гинт ингэ шийдсэн юм байхгүй би айгүй олон жил бодож байсан. Яг хөгжимчин хүний хувьд энэ нөгөө мэрэгчлээсээ хөндөрсөн хүмүүс бол маш сайн мэдэх байх энэ мэдрэмжийг. Юу гэхээр хөгжмөөсөө холдох айгүй хэцүү. Ер нь бол нэг одоо урлагт орсон хүн урлагийн боловсралтай тэр тусмаа мэрэгжлийн хөгжимчид мэрэгжлийн энэ урлагийн хүмүүс бол мэрэгчлээсээ хөндөрөх бол айгүй хэцүү. Тэгээд тэр утгаараа бол байнгал нэг юм бодолтой байдаг байсан. Тэгээд яг хөө залуу байгаа дээрээ хийж чадж байгаа дээрээ нэгэнтээ сурсан зүйл байсан тийм. За, дипломчроо хэвд гэр сайхан эмч, за хөгжимчний багын найзуу. За, тэгээд одоогийн тоглолтод бол бас голлох үргийг гүцэтгэж ажиллаж байгаа гэж сонсч байсан. Тийм, бит хоёр бол анги хоёр. Тэгээд аль багаас 6 7 настайгаас хамт нэг ангид ижилхүү гэж би бас хийлч. Тэгээд хамтдаа суралцж нэг сургуулийг төгссөн. За, тэгээд ажлынхаа гараг бас хамт хийсэн. Хоёулаа дөрөв чи эрд мен театрт хийл хөгжимчнөр ажиллаж байсан. За, тэгээд миний хувьд бол удирдахч мэрэгчлийг сонгоод одоо сургуульд сураад явсан. Сайхнагийн хувьд болохоор эмч мэрэгчлийг сонгоод ингээд бит хоёр талт ингээд хоовынхаа ажлыг хийгээд тий ажиллаж байна. Ер нь бол багын нэгэд. Одоогийн тоглолтод бол голлох үргийг үздэг жаа гэлээ штэ. Мэдээж одоо тоглолт их санааг магадгүй найз нь гаргахад илүүтэйгээр дэмжсэн хүний нэг бол та. Тийм мэдээж ийм тоглолт хийх санаа гаргахад мэдээж шууд дэмжсэн 100% дэмжин тий. Тэгээ 100% одоо энэ тоглолтод өөрийгөө зориулахад бэлэн. Тэгээд бас мөн маш олон надаас гадна маш олон хүмүүс арийн албанд ажиллаж байгаа хүмүүс, найруулагч, за тэгээд мэдээж хөгжимчд бүгдээрээ шургуу ажиллаж байгаа тийм. Хийл хөгжмийг сонгох, магадгүй хийл хөгжимчдийг би хамгийн нарийн мэдрэмжтэй, за бас хамгийн төвчээртэй хүмүүс байдсан болов уу гэж боддог юм байна. Тий, хийл хөгжимчин болохын тулд угаасаа 5-6 настайгаас дөрөвний хэлсэнчлэн сургуульд сураад бэлдэж эхэлдэг. За, тэгэл багш нар маань хэлдэгсэн 1-р ангитай 1 цаг давт өдөрт. 2-р ангитай 2 цаг болно. 3-р ангит 3 цаг ингээл ерөөсөө яг тэрэн шиг өдөр болгон 2-оос 3 цаг бол дор хаяж хөгжмөө давтах, сургуульд хийх. Тэгэхээр баг балчир хүүхдэд бол тэр чинь маш их төвчээр шаардсан тийм ажил тог гарч тоглолмоор байдаг. Үеийнх нь хүүхдүүд гадаа тоглоод байдаг. Хөгжимчин хүүхдүүд болох теэр хөгжмөө тавтна хажуугаар нөгөө болс ерөнхий боловсралтынхаа даалгавар хичээлүүдийг хийх зэрэг гэхээр маш их тийм төвчээртэй сууд сурсан тийм төлөвшөлт бас их хөгжим бол хөтлөж өгдөг. Маш одоо нарийн мэдрэмжүүдийг шаардсан ажил гэж ойлгож байна. Тоглолт руугаа эргэж орё л та. Яагаад мэдээж хэрэг одоо хөгжмийн боловсралыг эзэмшчихсэн нэгэнтээ гэтэл одоо завгүй ажлынхаа хажуугаар тоглолт хийх санаа хэрхэн төрөв, тоглолтын зорилго юу байх вэ? Мэдээж одоо тоглолтоос тоглолт хийсний дараа ямар нэгэн үр дүнд хүрэх нь бас зүйтэй тий. Тэгэхээр энэ талаас та тайлбарлаж өгөөч. За, тоглолт хийх санаа бол аюул олон жилийн өмнөөс надад байсан. Тэгээд хөгжимчнөөр ажиллаж байхдаа тоглож чадаагүй зүйлс тэгээд дээрэс нь түрүүний таны асуусанчлан нөгөө нэг хүлээлт үүсгэсэн байгаа. Одоо манай намаг дэмждэг байсан манай багш нар хөгжмөжин коллеж утас хөгжмийн техникийн факультетийн багш нар. За, тэгээл улсын дөрөв жигэрний театрт нэг 4-5 жил ажиллах хугацаанд хамт ажиллаж исэн дэмжиж исэн ах эгч нар, найз нөхөд, дүүнэр гээл энэ хүмүүст одоо нэг бэлэг барих зорилготой. Тэгтээ тоглолтын хамгийн гол зорилго бол хичнээн олон жил бодсон ч гэлээ гэсэн би мэдрэмжийг аягүй их чухалчилж байгаа. Ягаад гэхээр хөгжмөө тоглож явах мэдрэмж, хөгжимчүүний мэдрэмж тэр хөгжмөөсөө мэдэрдэг тэр таашаал гоо зүүн мэдрэмж гэх юм уу, одоо нэг тэр тийм бол надад аягүй их нөгөө дутагдчихж байгаа зүйл. Тэгээд би одоо симфони оркестр одоо төв манай өдрөд ажиллалаа шүү дээ. Ойролцоогоор нэг 70 хүний бүрэлдэхүүнтэй тоглолт ажиллаж байгаа. Тоглолтын ерөнхий найруулагч, туслах найруулагч, арийн албанд байж байгаа менежерүүд,
Тэгээд дээрээс нь хамгийн чухал нь удирдах айц симфон оркестр. За тэгээд тэр тайц гэрэл бүх одоо бүх хүмүүс нийлээд ингээд энэ тоглолтын төлөө ажиллаж байна. Сайн дураараа бөөнөрөө нийлээд миний урилгаар. Тэгээд ягаад тэр мэдрэмжийг илүү чухалчилж байгаа вэ гэхээр тэр хөгжмөөс авах мэдрэмжийг би мэдрээгүй аягүй олон жил болсон. Тэгээд тэр симфон оркестрийн хамгийн ихний сургуультаас эхлүүлээд би яг тэр мэдрэмжийг буцаагаад ингээд авч байгаа надад тэр мэдрэмжийг би аягүй одоо нандин чадгалахыг хүсэж байгаа байхгүй. Тэгээд тэр утгаараа би хөгжмөснөрөө нэг тоглолт хийдэг гэж маш олон жил мөрөөдсөн. Маш олон жил төлөвлөсөн бодсон. Тэгээд энэ жил одоо маргааш нөгөөдөр болох гэж байна. Тэгээд энэ мэдрэмжийг би магадгүй насан туршдаа хизээч мартахгүй байх. Тэгээд дахиж хизээч тоглолт хийх хүсэл бодол одоо юу гэдгийг нөгөө урам зориг надад төрхөлээ. Төрхтөөх юм итгэхгүй шүү дээ. Ажлын их ажил хийж байгаа тэгээд тэгэж зэрсэн. Тэгээд тоглолтын үр дүн бол яг уу би юунд илүү чухалчилж байгаа вэ гэхээр тоглолтын плед бол тэгэж юм аа зарагдчихж байгаа. Гэхдээ бид нар ашигын төлөө биш. Миний тав одоо бидний зохион байгуулж байгаа миний хийх гэж байгаа тоглолтууд бол ашигын төлөө биш. Ягаад тикет зарчиж ашигын төлөө биш вэ гэхээр би болом одоо миний ойрын уриаллын хүмүүс бидэд ярилцж байгаад нэг шийдвэр төрсэн. Тэрнийг гэхээр тоглолтынхаа бүх орлогыг миний ажлын гараа ихсэн Улсын дөрөв дэх Эрдэм театрын симфон оркестр буюу Хөгжим ангид нэгдүгээрт, хоёрдугаарт гэх юм бол надад хөгжмийн одоо аа үсэг ихний нотноос асуулаад ихний онлайн төвчний мэдлгүүд бүх имийг одоо одоогийн миний энэ тоглолтондоо тоглох гэж байгаа бүх зүйлсийг надад сургаж исэн Хөгжим бүжийн коллежийн одоогор бол Монгол Улсын консерваторийн Уфцуу хөгжмийн факультетийн хэмдээ би ийм хоёр газар бүх орлогоо хандлах гэж байгаа. Тэгээд нэг тийм л зоригтой. Санаа гоё байна. Сандрал байна уу? Мэдээж байл байх уу? Тодорхой хэмжээгээр тайзан дээр гарахад тэр чинь догтлол сандрал байна. Гэхдээ яг хөө зүгээр одоогийн байдлаар бол айгүй тийм нэг нөгөө би төрүүлсэн шүү дээ. Мэдрэмжийн аягүй их чухалчилж байгаа учраас бид их сандралаар нэг тэгж нөгөө нэг үгүй болгож дараа нь харамсах юм гарахгүй байх хэрэгтэй л гэж бодоод одоо тэгэл төвлөрүүл явж байна. Хитрхий сандраад ингээд бүх юм баллаа ичих юм бол би дараа нөгөө нэг одоо нэг ингээд нэг мэдрэмээр байгаа мэдрэмжээсээ болоод энэ тоглолтыг хийж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр одоо гоё авах мэдрэмжээ сандарчих юм бол авч чадахгүй учраас зүгээр л айгүй гоё баймаар байгаа. Одоо магадгүй тоглоод дараа тоглолтод орооч үгүй ч үгүй. Маш олон тоглолтуудад урилга ирэх байхаа. Харж илээ. Тоглолтын бүх одоо гарсан зардал бол мэдээж их түүнийг одоо тоглолтоосоо ашиг гэж харахгүйгээр бүгдийг нь энэ ажлын гараагаа эхэлсэн за усыг зааргасан газруудтай хандулна гэдэг бол маш сайхан санагдж байна. Хүн одоо өсөж төрсөн тэмээ торинсон газраа хизээч мартдгүй тийм учраас багш нарын зүгээс ч юм уу хамт олонхын зүгээс бусад уран бүтээлчдийн зүгээс талархалтайгаар хүлээж авч байна. Тэгэл яг уу бид жишээ нь симфон оркестрт л ихэд одоо 56 57 оны бүрэлдэхүүнтэй хөгжимчтэй ажиллаж байна. Тэгээд бүгд аягүй гоё уриалах нь хүлээж авсан. Тэгээд энэ тоглолтын үед гарч байгаа зардал бүх зүйлс бол бүгд одоо миний ажил дээр хамтарч ажилладаг одоо бизнесийн хамтрагч нар за бас бусад одоо найз нөхөд гих мэтчлэн бид нар хамтарч л хийж байгаа. Ямар нэгэн спонсоршип гэдэг юм бол энэ тоглолтод байхгүй. Ямар нэгэн ивент тэтгэлэг энтер бол бид нар хайж яваагүй. Бид нар зөвхөн л одоо яг гэрсайхан гэдэг хүнийг дэмждэг, хамтардаг амьдрал дээр тэр ажил дээр тэр хамт байдаг энэ хүмүүс л нэгдэл энэ тоглолтыг бусад хүмүүст энэ мэдрэмжийг өгөх зорилготой байна. Тэгээд бас энэ тоглолтороо би нэг юм ойлголмор байгаа нь юу вэ гэхээр миний хоёр мэрэгжил хоёулаа сурч дуустгүй мэрэгжил. Насан туршдаа сурсаар байдаг. Тэгэхээр одоо орчин үед анагаахын шинжлэх ухаанд чинь одоо яг нь Монголд бол хэрцэнгүй шин. Гэхдээ дэлхий дээр байгаа бусад улс орнуудад хөгжингөө хөгжил өндөртэй улс орнуудад хөгжцсэн байгаа шүү. Илүү өшөө хөгжиж явж байгаа нэг салбар байгаа. Тэр нь бол арт терапи буюу урлагаар хүнийг эмчлэх. Тэр дотор мьюзик терапи гэж байгаа. Тэгэхээр бас энийг илүү би хүмүүст ойлгуулмаар байгаа. Яг нь дан ганц хөгжмөр хүнийг эмчлэх биш. Жишээ нь одоо сэргэн цах хангах ухаантай адилхан. Манайхан сэргэн цах гэхээр зөвхөн сэргэн цах хангах гэхээр зөвхөн нэг юм жижигхэн физик эмчилгээний шаардлагын аппарат гэдэг тий уламжлалт хангах бол бүр тустай асуудал байхгүй. Тэгэхээр сэргэн цах хангах ухаан гэдэг бол жишээ нь одоо бидний салбарт бол гэмтэл цагаан бэрцэн гэмтсэн хүмүүст хамгийн чухал салбар байхгүй. Бүр зэрэгцээ явж явах хэрэгтэй. Тэгэхээр тэрийг манайхан зөвхөн нэг аппаратуудын нэр ойлгохтой адилхан. Арт терапи гэдэг бол илүүтэй
сэтгэл засал тал руугаа жишээ нь тайлбарлахад мэс засалд ороод за нэг бертэж гимцсэн ямар нэгэн байдлаар тий осолд ороод ч юм уу эсвэл бол гадны механик хүчин зүйн нөлөөгөөр ингээд ямар нэгэн бидэн гимтэл учрсан хүн байлаа гэж бодоход тэр хүнийг бид нар мэсслийн аргаар бол эсвэл мэсийн бус аргаар ингээд эмчилчлээ гэж хэлдэг. Тэгэхээр тэр хүнийг бас давхар дараагийнх нь хөдөлгөөн амьдралынх нь хэм маягт буцааж оруулахын тулд сэргээн цахаа бид нар давхар хийж байгаа. Сэргээн цахаа гаргах хандлагыг ажиллаж байгаа. Мэс засал сэргээн цах эсвэл мэсцлийн бус сэргээн цах. А тэгээд араас нь бид нар нэг юм их хайчаад байгаа нь нөгөө хүнийг буцаагаад сэтгэл зүйг нь хэвийн байдалд оруулах ч болохгүй. Ямар нэгэн байдлаар машинд мөргөөсөн хүн байлаа гэж бодоход хичнээн би физиологийн эрүүл болсон ч гэлээ гэсэн нөгөө хүн чинь амьдрал дээр гараад машины зам хараад машинаас айгаад сэтгэл зүй айцтай, төгшөлтэй ч юм уу ийм байдал төрдөг. Тэрийг бид нарт төдийлөн одоо ойлгох нийгмийн арай болоогүй байгаа юм болов уу? Яг нь мэрэгчлүүд бол тодорхой хэмжээнд ярьж байгаа. Тодорхой хэмжээнд хүмүүст ойлгуулахыг хичээж байгаа, ажиллаж байгаа. Тэгвэл энэ энэ дээр давхар арт терапи дотор мьюзик терапи гэдэг юм байдаг шүү. Энэ зарим нэг улсын эмнэлгүүдэд хэрэгжээд эхэлсэн байгаа шүү гэдэг имийг л би илүү бас чухалчилж байгаа. Ойлголоо. Яг тэр миний 2000-ийн соёлын энтэй үйлдчихэж байгаа учраас тийм. Би яг энэ асуултыг тавихын өмнө та хариулцлаа л да. Магадгүй таны урлагийн сонгосон мэрэгжил, за анагаах ухааны мэрэгжилтэй уялддаг өө. Магадгүй энэ хоёр мэрэгжлийн уялдаа холбооны талаар асууж байгаа. Уялна уу уялна. Саяныхаар уялдж байгаа. Хоёрдугаар гэх юм бол манай Улсын дөрөв дэх эрдмийн театрч тэр үндэсний урлагийн театр, за дээрээс Монгол Улсын консерваторийн бүжгийн бүжиг циркийн сургуулийн оюутны сурагчид бүгд ерөнхийдөө бол яг миний нөгөө ажиллаж байгаа одоо ажиллаж байгаа салбар нарийн мэрэгжиж байгаа салбар маань илүүтэй спортын гэмтэл мэрэглэж шалтгаалх гэмтэлтэй бас илүү уялддаг учраас бүжигчдтэй би бас аявих. Бүжигчд бол циркчд ер нь одоо мэрэглэж шалтгаалх гэмтэлтэй бүх мэрэгжлийн урлагийн байгууллаганда би бол манай хамт олон туслахыг аявих хичээж ажилладаг. Тэр утгаараа би нэг юм аявих хэлэх дуртай болчиход байгаа тэрний үүхээр би нөгөө хөгжмөөсөө хөндөрсөн ч гэлээ гэсэн урлагаасаа бол хөндөрч чадаагүй. Ягаад гэхээр уран бүтээлч нартайгаа би хоёр дахь мэрэгжлээрээ илүү их цуг ажиллаж байгаа учраас тэрэн дээрээ бас нэг жоохон тайвширж байгаа гэх юм уу. Сэтгэл зүгээрээч ойрхон байдаг байна тийм. Манай ангийн найз Болрот бас таны бас дэмжигчдийн нэг дэмшиг байр хамтран ажилладаг. За би нэг постноос нь харж байсан л да. Одоо хайртай уран бүтээлч маань за хүндэлдэг эмч маань одоо тоглолт хийх гэж байгаа гайхалтай байна. Миний хувьд одоо өөрийн зүгээс хөтлөж өгөхөр одоо боллоо гэсэн постыг хараад би бас бахархаж байлаа л да. Олон хүн таныг дэмжиж байна. За олон олон жил хүсэж мөрөөдөж төлөвлөж байсан одоо яг энэ тайцыг нь хамтдаа бүтээхээр найз нь ингээ бас хамтдаа сууж байна. Энэ тал дээр. Яг хоо жоохон би хувь хүн өөрөө ер нь бол жоохон магтуулах төрлийн магтуулах дургуй төрлийн хүн байхгүй. Ягаад тэгэхээр хүнд ер нь хүн гэдэг амтнд хүн болго магтаалч юм уу ингээл нэг юм байхад ер нь их зөгтгөө амт юм шиг байна. Нөгөө хүнийх нь сэтгэл зүйн онцлог хүүхний нөгөө нэг хүний юунаас болоод тэгээд сүүлийн хэд хоног бол айхтар л юмгүй байна. Ягаад тэгэхээр мэдээж одоо айгүй гоё байгаа. Ягаад тэгэхээр хүн болгон миний одоо би өөрийнхөө хүрээлэн мэдээд авчиж байгаа. Яг хөө зүгээр хариутаа бол бариутаа гэж байгаа юм шүү дээ. Ингээл нөгөө тус үзүүлж байгаагийн хариуд одоо юу гэдгийг жишээ нь манайхаа эмнэлгээр надаар эмчлүүлээд гарсан эмчлүүлэгч нар маань одоо ингээд ийм байдаг шүү, ийм байдаг таарлаа, ийм гэж одоо мэдсэнгүү, одоо хэлчихсэний чинь мэдсэнгүү ингээд гэл ярьж байгаа юм л та. Тэгэхээр сүүлийн дөө нэг бол үнэхээр жоохон эвгүй байна. Тэгээд одоо нэг тийм юуг мээр юм дэ? Юу гэж илэрхийлмээр юм? Хайр дандаа нэг юм тийм ингээд айгүй олон хүмүүсийн хайр хүндэтгэл нэг юм баярсан талархснаас гадна дэмжиж байгаа намаг гэж байгаад нэг юм жоохон айцтай гэх юм уу? Таны гаргасан магадгүй хичээл зүтгэл итгэлийн л хариу юм да тий? Тийм бах тий. Тэрэндээ тэр утгаараа бол би одоо намаг дэмждэг, намаг одоо ойлгодог, надтай хамтардаг бүх хүмүүст баярлалаа гэж хэлээ. Сүүлийн өдрүүдэд маш олон хүн таныг хийлч гэдгийг мэдчихэж байгаа бах. Тэр болгонд бас магадгүй танихгүй хүмүүст таарат өнгөрөхтэй хэлэл явдаг байх гэдэг. Тэр хүү аа эмч маань хийлч өгч юм чин байсан байна гэдгийг олон хүн гайхаж байгаа шүү байна тий. Тийм юм шиг лээ. Яг тийм би одоо юу гэдгийг надад үзүүлж байгаа хүн эмчлүүлж байгаа хүмүүстээ өө би чинь хийлч байсан байхгүй гэж ярихгүй шүү дээ. Одоо үзүүлэх гээд орж ирсэн үнд чинь ямар
одоо асуудал байна. Тэр энэ ингээ шийдэл аль болох өөрийнхөө өвч чадах ч нэгэр боломжийн хүрээнд эсвэл бол чадахгүй юм байх юм бол чиглүүлэл ч юм ингээл явж байгаа шүү дээ. Энэ юм чинь. Тэгэхээр хүн гэдэг амьтан өөрөө зэмлэл магтаалыг зэрэг дааж авдаг учиртай, жаргал завлан гэсэн одоо ээлжлээд идэлдэг учраас тийм ээ магтуулж яах гэж битгий санаа зовоорой. Тэгээд олон хүн мэдээж магтах байхаа. А найзыгаа бас дэрэгдэн магтаач. За тэрийг бол хий шүү. За бид хоёр түрүүн манай өдөртөө чиллээ. 2001 оноос хойш бид хоёр цаг байгаа. 22 жил найзлж байна. Тэгээд амьдралын хэцүү сайхан за тэгээд бүхэл цаг үед хамт байгаа. Тэгээд айгүй хүнд хэцүү яг тасалдах гээд байгаа цаг үед маш хэцүү мэрэгжлийг сонгож аваад мэрэгжлийнхаа эзэн болоод явж байгаад найзтай бас бүх нийт урлагийнхаа өмнөөс урлагийнхаа одоо ажилчдын өмнөөс тэр чинээ сонгодог урлаг, театрын урлаг, дүр балетийн урлаг, симфон оркестрийнхаа бүх уран бүтээлчдийн өмнөөс найзтай баярлалаа гэж хэлнэ. Ягаад гэхээр бидний үе дотор болвол нэг хэсэг одоо ингээд мундаг ахмад уран бүтээлчд мундаг удирдаач нар одоо бит хоёр бол улсын дөрөвч ирдэн театраас ажлын гараагаа цуг эхэлж явахдаа хамт ажиллаж исэн. Жишээ нь ардын жүжигчин бүрэнгэхгүй. За тэгээд эрээс нь урлагийн сэтгэлтэн тулаах удирдаач гээд бит хоёр тэр мундаг хүмүүсийн удирдлагын доор тэр мундаг хүмүүсийн одоо зөвлөгөө магтаал зэмлэлийн дунд бит хоёр ажиллаж амьдралын гараагаа эхэлсэн. Тэгэхээр тэр хүмүүсийн залхам чалаа болоод мундаг мэрэгчлэлтэн болоод ирж байгаад нь би бол найзаараа маш их бахархаж байгаа. А тэгээ дээрэс нь энэ бол хин хүн сонгож бариад барьж авч чаддаггүй, барьж авцсан ч гэсэн гүцээж чаддаггүй, тэр мэрэгжилд эзэн болж чаддаггүй ажил واخгүй. Хүмүүс бол харахтаа симфон оркестрийн симфон найрлын хөгжмийн удирдаач гэхээр зүгээр л нэг юм урт палк тохиур барьчаад ингээд тохиод өгдөг гэж ойлгодог болвол тэр оркестрийн тэр симфон найрлын хөгжим тэр дотор байгаа 60-аад хүний бүрэлдэхүүнтэй хөгжимчдийн бүх нэгдмэл байдлыг ганцхан удирдаач байна гэж. Дээрээс нь симфон найрлын хөгжмийн удирдаачаас гадна театрын удирдаач, дүр балетийн удирдаач гэдэг бол бүр тусдаа асуудал. Ягаад гэхээр тайзан дээр байгаа за дүр байлаа гэж бодоход найрал дуучтай байна, гоцлол дуучтай байна. Дээрээс нь хөгжимчид, тэгээд зрит, гэрэл техник гэдэг бүх хүмүүс ингээд нэгдэж ажиллаж байгаагийн хамгийн чухал одоо найруулагч нь байхгүй. Киногоор бол. Тэгэхээр энийг бол хүмүүс бас нэг үе бодвол мэдээж сонгодог урлаг манай улсад хэцэнгүй сайн хөг одоо дэлгэрэлт ойлголтууд бол сайхан дэлгэрж байгаа. Гэхдээ цаг үеийн бас арай болоогүй л хэрэг шиг байна. Ягаад тэгэхээр нийтээрээ манайхан нөгөө сонгодог урлагийн тухай мэдлэг, мэдээлэл ойлгохлох нь ч бид нар бага байна. Хоёрдугаар гэх юм бол ойлгож чадчих хүмүүс нь ч бас жоохон чамлалттай. Тэгэхээр одоо өшөө илүү ихийг хамт дээрэл гэж хэлэн дээ. За эргээгээд найзынхаа тухай ярив. Магадгүй бид чинь аав ээжтэй ч гэсэн тэр алган өдрүүнд харж агаад те өдр бүхэн хайртай гэж хэлж чаддгүй. Хэдийгээр дотны найзууд ч гэсэн бас найзыгаа төдийлөн бас өөдөөс нь хараад магтаа зэрэгцэд суугаа магтаа цөх боломжууд бас хэр байдг юм бол та. За энэ үйлдэл тактик явах гэдэг шүү. Шүлүү үед ер нь зэрэгцэд суугаад магтах байто зэрэгцэд суугаад ер нь Тавуус ярьж чаддаггүй юм шиг байсан бүгд өөрөөр хоёулаа хоёр талд ажиллах хэрэгтэй. Тийм тэгээд миний хувьд бол одоо шинэхүү удирдаач гэж явна ажил. Яг удирдаачаараа ажиллаад жилч хүрээгүй байна. Тэгэхдээ маш их ажил төрөл одоо юу гэдэг хийх зүйлс маш их байлаа энэ хооронд. Тэгээд сүүлийн хэдэн жил би чинь сургуульд яваад найз маань болохоор ажиллая гээд за тэгээд ялангуяа энэ имч гэдэг мэрэгчл чинь өөрөө ямар цаг завгүй ажилладаг хүлээ тэ мэдээж чим зөвхөн Монголд ажиллаад байх шээ сайхны үед бол гадаад улсуудад гадны имлгүүдэд маш их олон очиж Монгол улсаас одоо төлөөлж их юм уу тэгээд Монгол улсын имчнэр ямар зэрэгтэй яваа за мэдээж гадаад имчнэрээс бас одоо ингэж туршлага солилцож гэдэг юм уу маш олон юм нарийн нарийн миний мэдэхгүй юмнууд явж байгаа шүү дээ тэр тунд. За тэгээд манай сайхнаг аав нас өөрөө имж за тэгээд энэ сайхан мэрэгчлийг бас ингэж өвлж аваад өвчмчнөөс имч рүү шилжнэ гэдэг бол маш том одоо хичээл зүтгэл маш том даваа. Энэ бол бүр
нэг бодлын төрөний хоорондоо уялдаа гин ярьж байгаа төстэй талууд бий. Гэхдээ нөгөө талаараа энэ чинь бас тис хөндлөн шал өөр нэрэгжил. Тийм учраас энэ их одоо том давааг тавч за тэгээд цаашдаа суралцаж яваа. За тэгээд энэ залуудаа ийм залуугаараа энэ том ажлыг ингэж нуруундаа өрч яваа. Найзаараа бол би маш их бахархдаг. Тэгээд одоо удахгүй болох гэж байгаа энэ тоглолтын маань үзэгч олон түмэн маань за сонгодог өгчмд дуртай бүх хүмүүсийгээ ирж үзээсэ, ирж сонирхоосаа. За мэдээж тэгээд хийл хөгжим гэдэг ямар нарийн за тэгээд ямар олон сэтгэл хөдлөл, ямар олон одоо техник ур чадварыг харуулж болдог хөгжим бэ гэдгийг бас ирж сонирхож шимтээсэ гэж хүсэж байна. За баярлалаа. Тоглолтын санааг за улсын дөрөв бүжгийн Эрдмийн театрын хөгжим ангийнхан анх хүлээж аваад ямар одоо бодол сэтгэлдтэй. Тэр олон оркестрт олон хүмүүс байгаа шүү дээ. Тийм, мэдээж хамт ажиллаж исэн хөгжимчд маань байна, ах эгч нар байна, тийм дүүнэр маань бас байна. Тэгээ бүгдээр маш урайлах. Тийм, ерөөсөө хин ч одоо би наа тоолтж орохгүй гэж хэний амнаас ч юу тийм гараагүй. Бүгд тэ өө тэгэлт оролцъё л доо дуртая гэдэг ийм саналууд. За тэгээ зөвхөн улсын дөрөв дэх Эрдмийн театраас гадна энэ чинь улсын филармони симфони арилх хөгжмийн хөгжимч. За тэгээд Монгол улсын консерваторийн багш нар. За тэгээд оюутан дүүнэр маань гээд ерөөсөө маш олон газраас нийлсэн энэ хөгжимчд маань нийлж оролцож байгаа. Тийм. Тэгэхээр бүгдээ энэ сэтгэлээ нэгтгэж ингэж оролцож байгаа үйл явцыг харахад бол их сайхан бахархгүй штэ юм байна. Олон олон тоглолтуудаас одоо ялгарх онцлог нь юу вэ гэж асуудаг штэ. Тоглолтын онцлог юу ах юм бол магадгүй үзэгчдээс одоо маш их хүлээлттэй байгаа да. Тоглолтын онцлог гэх юм бол одоо тэгээд олон жилийн дараа. Тийм, олон жилийн дараа тийм. Яг уу би бол өөртөө айгуу нөгөө чамлалттай байгаа. Ягаад тэгэхээр 10 жил хөгжмө барайг байж байгаа. Дээрээс нь саяхны хүртэл 7 өдрийн хүртэл би ажлынхаа хажуугаар бэлтгэлээ гэж хэлсэн, давтаж байсан. Зарим өдрүүдэд бол манай ажлынхан бол гайхаж байсан багч шиг. Өдөржингөө ажил дээрээ байж идэг, зарим өдөр хаалгаа мэсслийн өрөөнөөс гарч ирдэггүй ийм тохиолдлууд их байдаг. Тэгэнгүүт зарим өдрүүдэд би нэг үзлийнхаа цагуудыг хаачаад, за би 3 цагаас гарна шүү гэл гараа яваад. За би 2 цагаас хойш үзлэг авахгүй шүү гарна шүү гэл гараа яваад. Тэгэнгүүт нилээх гайхаж байсан баг. Тэгээд тоглолтын онцлог гэх юм бол ерөөсөө энэ тоглолтод гар бие оролцож байгаа түрүүн манай удирдач хэллээ. Монгол улсын консерваторийн багш нар. Улсын филармони хөгжимчид. Улсын дөрөв дэх Эрдэм театрын симфони арилх хөгжмийн хөгжимчид. Дээрээс нь Монгол улсын консерваторийн оюутан сурагчид. Тэгээд тоглолтын ард байгаа одоо миний хамт олон найз нөхөд, гэр бүл энэ бүх хүмүүсийн л одоо хамтарч байгаа энэ хамтрал энэ тоглолтын онцлог. Ягаад тэгэхээр ашийн төлөө биш байхгүй юу? Ямар нэгэн тэнд хинч ямар ч нэг ямар нэг ашиг сонирхол үүсээгүй. Зүгээр бүгд одоо миний энэ одоо хөгжмөөс авах гэдэг энэ хөгжмөөрөө хүрэх гэдэг энэ мэдээлэл нэгтгэд нэгт бүгд яг энэ зорилгын дор нэгдэж байгаа. Хоёрдугаар гэх юм бол нөгөө тоглолтын зорилгыг бүгд хүлэн зөвшөөрч байгаа. Окей, энэд нэгтгээд ингээд бүгд ирцэн байгаа. Тэгэхээр хамгийн том онцлог нь ерөөсөө л юм. Түүнээс ш одоо юу гэдгийг гэрэлсайхан гэдэг юмч хөгжимчин байсан байноу, сан техникч байсан байноу. Одоо ямар ч мэрэгчлээс хамаагүй шүү дээ. Тэгэхээр зүгээр энэ тоглолтын гол онцлог нь бол ерөөсөө л бид нар залуучууд нэг юмний төлөө нэгдэж, нэгнийхээ урайлгыг дэмжиж гол зорилгыг бид нар бүтээхэд хамт тарьж байгаа нь надад бол хамгийн том онцлог. Одоо юу гэдгийг түүнээс биш энэ тэндээс одоо ахтрих зардал гаргаал ингээд болно шүү дээ. Гаднаас хөгжимчд авчирч болно, гаднаас үдирдээс авчирч болно. Гэхдээ тэгэх шаардлага байхгүй ягаад гэхээр бид нар чадчихаахаа бас харуулна байхгүй. Тэгэхээр бүх мэрэгжлийн байгууллагаас болон сургуулиас баазаас ингээд бөөнөрөө нэгтцэн ийм том оркестр босцсон байж байгаа. Дээрээс нь энэ тоглолтын ард маш олон арийн албаныхан ажиллаж байгаа. Тэгээд энэ бүх хүмүүстээ дахиад бүгдэнд нь чин сэтгэлээсээ баярлалаа гэж хэлмээр байна. Мэрэгжлийн одоо
хөгжимчин хүн хийл хөгжмөө хоош нь магадгүй тавиад эмч мэрэгчлэгийг сонгочихсон. Эмч мэрэгчлэрээ бас өнөөдөр бахархан зүйтэй хаа тэ эмч мэрэгчлэгийг эзэмшснээрээ магадгүй маш олон хүний амьдралд итгэлийг бэлгэлж хөл дээрээ босох одоо сэтгэлийг олгодог нь бас эмч хүний бахархал байж магадгүй. Та бол өнөөдөр бас эмч мэрэгчлэж гэсэн давхар ярих зүйтэй хаа. Тэгэл яах вэ? За би эмч мэрэгчлэг бол Монголд ганц байгаа ууган сургууль одоо анагаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн төгсөгч. Сургуулаараа бас бахархсан зүйтэй. Ягаад гэхээр айгүй олон сургууль байдаг болчлоо. Гэхдээ тэр дотроос манай төгсөгч нар, манай сургуулийн багш нар, манай бүх зүйлс бол угаасаа ялгардаг. Гэхдээ би бусдын муулж байгаа юм биш. Бүгд л ялгаагүй эмч эрдэмтэн багш нар. Эмч бах эмч эрдэмтэд бүгд одоо энэ мэрэгжлийг өвлүүлэх гэдэг ингээд ажиллаж байгаа. Гэхдээ сургуулаараа би бахархаж байгаа. Хоёрдуурт их юм бол эмч гэдэг хүн бол бас хүн. Нэг талаараа хичнээн хүний төлөө явж байгаа ч гэлээ гэсэн түрүүн бийсэн ш. Насаараа эмч хүн бол хөгжимчин хүнч төр эмч хүнч төр хизээч за би энийг болж индоо гэж бодож болдоггүй юм байгаа. Тэгэхээр тэр утгаараа ер нь бол насан турштай өөрийнхөө амьдрал болон гэр бүлийн одоо бүх өөрийнхөө зол өөрийнхөө амьдралыг л хүний төлөө зориулж байгаа хүмүүс бол эмч хүн гэж хэлнэ. Эмч болгон янз бүрийн нарийн мэрэгчлэлтэй жишээ нь хавдар эмчлэлж байж болно, эрх эмчлэл эмч байж болно, доктор эмч байж болно, үе судлал эмч байж болно, нүдний эмч байж болно гэдэгтэй адилхан. Бүгд л яг тухай салбартаа тухайн үргээ гүйцэтгэл явж байгаа. Тэгэхээр эмч хүн бол хамгийн одоо эмчийн мэрэгчлэгийг сонгоод явж байгаа одоо дүүнэртэй хамт цахиж хийх юм гэх юм бол эхлээд бид нэр зөв хүн байх хэрэгтэй. Зөв хүн байж чадаагүй зөвхт зөв эмч болж чадахгүй гэж би боддог. Тийм тэгээд одоо ч гэсэн би насан туршдаа суралцсаар байна. Ягаад тэгэхээр одоо миний хажууд мундаг эрдэмтэн багш нар манай одоо аав маань одоо хүртэл суралцаа явьж байгаа. Тэгэхээр эмч хүн бол хизээч өөрийгөө болчлоо гэж бодож болтгоо. Тэгэж бодох юм бол болох байж гинэ л гэсэн үг. Тэгэхээр хөгжимчмж гэсэн бас ялгаагүй. Та би энэ нэстэ алчиндаа болчиндаа гэж бодож байгаа цагтаа л яг хүн амжидаг. Тэгэхээр яг нэг юм хоёр тис өөр мөртлөнгөөс бүх одоо философийн гүн одоо суурин дээрээс нь яг цаад утх нь адилхан юм болов гэж би айгүй их өөрийгөө тайвшруулдаг. Тэгэхээр эмчийн мэрэгчлэл бол хэцүү. Гэхдээ үнэхээр одоо сэтгэлийн баяр баясгалан хөгжмөөс авдагтайгаа адилхан нэг хүнийг хичнээн би өөрөө хийгээгүй ч гэлээ гэсэн одоо тэр өвчин эмгэгээсээ болоод шаналж байгаа тэр зөвөрөөсөө болоод шаналж байгаа тэр хүний би өөрөө чадахгүй ч гэсэн зөв чиглүүлээд өгөх нэгдүгээр та. Хоёрдугаар тах юм бол өөрийнхөө чадах юмыг чадах чинээгээрээ би хинч хийсэн гэсэн. Тэр дараах зэрэг байна уу? Одоо ямар хүн байна? Энгийн хүн байна уу? Эсвэл бол мөнгө төлөх чадваргүй юм байна уу? Ямар ч хамаа байхгүй. Тэр хүнд чадах чинээгээрээ туслаад тэр хүний ар гэрийнхэн болон өөрөө энийгээд баярлаа гэдэг үгийг сонсож байгаа нь яг адилхан мэдрэмж. Баярлалаа л гэдэг үгийг сонсох тийм хамгийн бахархал. За бидний ярилцсан хугацаа бас өндөрлөх бас нэг найруулагч сануулж байна. Тэгээд 9-р сарын 2-нд Улсын дүүрэг Эрдмийн театрын тайзнаа 18 цагаас тоглолтонд үзэгчдийг аваач. За 9 сарын 2-ны өдөр буюу 2 хоногийн дараа Улсын дүүрэг Эрдмийн театр дээр театрын тайзнаа нэг сонгодог хөгжмийн нэг сайхан үдшийг хамтдаа дотоодын болон Монголын болон үндэсний болон гадаадын сонгодог зохиолуудыг бүх номерыг бүх зохиолуудыг симфони хайрлаг хөгжмөөр ингээд нэг өдрийг энэ их стресс, энэ их нийгмийн бухимдал дунд сонгодог хөгжмөөр дамжуулж сэтгэл санаагаа биеэ амраахыг урьж байна. Хин нэгний хүсэл мөрөөдөл биелэх тэр мөч бол гайхалтай. За таны олон жил төлөвлөж хүсэж мөрөөдсөн за магадгүй зоригтой хүрэх өдөр нь ойртсон байна. За найзынхаа хүсэл мөрөөдлийг бас биелүүлэх өдөр ойрцсон байна. Та хоёрынхаа одоо зорьсон үйлсний амжилт төсөө урлагийн амжилтыг бас хүсгэн зайтайх. Хөтөлөгтэй урж орчсон бас маш их баярлаа. Баярлаа. За баярлаа. Ингээ бидний урилгаар студид маань MBG эмнэлгийн захирал ерөнхиймч за хийлч гэрэл сайхан. За Улсын дүүрэг Эрдмийн театрын удирдаач
Тэлмүүн очирнаар хүрэлцэн ирлээ. Гэдэг бидний ярилцлагатай хамтдаа эсвэл үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.